Монгол Улсын их хурлын дарга Улсын их хурлын эрхэм гишүүдээ Монгол Улсын засгийн газрын 2024-өөс 2028 оны үйл ажиллагааны хөтөлбөрт татврын шинжилгээ хийхээр тусгацсны дагуу засгийн газраас боловсруулж Улсын их хурл өргөн мэдүүлсэн татврын хуулийн нэмэлт өөрчлөлтийн төслүүдийг танилцуулж байна. Энэ хүрээнд сангийн яам татвар гайлын байгууллага Монголын үндэсний худалдаа аж үйлдвэрийн танхим болон Улаанбаатар хотын худалдааны танхим Улсын их хурлын тамгын газартай хамтран улс орон даяар давхарцсан тоогоор 13,000 гаруй татвар төлөгчийг хамруулсан 150 удаагийн уулзалт олон нийтийн хилцүүлгийг зохион байгуулж 176,000 гаруй саналыг хүлээж авлаа. Иргэд аж ахуйн нэгжүүдээс татврын ачааллыг бууруулах, хөнгөлт чөлөөтийн хүртээмжтэй байдлыг нэмэгдүүлэх, бизнес эрхлэхэд татврын энгийн ойлгомжтой илүү үе хатан болох зэрэг саналууд голчлон ирүүлсэн. Түүнчлэн ойролт оронтод үүссэн геополитикийн нөхцөл байдлаас шалтгаалan дэлхийн газрын тосны үнийн тогтворгүй байдлаас үүдэн инфляцийн түвшин нэмэгдэж өргөн хэрэглээний бараа бүтээгдэхүүн үйлчлэгээний үн өсөх нөхцөл бүрдээд байна. Энэ нь макро эдийн засгийн болон бизнесийн үйл ажиллагааны тогтвортой байдал, иргэдийн бодит орлого, худалдаа авах чадвар сөргөөр нөлөөлөх эрсдэлтэй байна. Иймд гадаад орчноос үүдэлтэй эдийн засгийн сөрөг нөлөөллийг бууруулах, инфляцийн гинтийн өсөлтөөс урьдчилан сэргийлэх, эдийн засгийн аюулгүй байдлыг хангах, аж ахуйн нэгжүүдийн тогтвортой үйл ажиллагааг дэмжих шаардлага тулгараад байна. Сангийн яам дээрх уулзалт хилцүүлгээс гарсан саналуудыг судлан үзэхээс гадна олон улсын байгууллагуудаас өгчвөө санал зөвлөмжийг харгалзан үзсний үндсэнд татврын нэмэлт хуулийн нэмэлт өөрчлөлтийн төслүүдийг боловсрууллаа. Энэ удаагийн татврын хуулийн нэмэлт өөрчлөлтөөр хариуцлагатай татвар төлөгчдийг дэмждэг, урамшуулдаг, татврын тогтолцоог бүрдүүлэхээр зорьсон бөгөөд иргэн аж ахуйн нэгжийн татврын ачааллыг 2.2 орчим их 80 төгрөгөөр үе шаттай бууруулахаар тооцож байна. Монгол Улсын их хурлын дарга Улсын их хурлын эрхэм гишүүдээ татврын ерөнхий хуульд нэмэлт өөрчлөлт оруулах тухай хуулийн төсөл нь татвар гайлын байгууллага татвар төлөгчийн татврын эрсдэлд орохоос өмнө анхааруулах, зөрчлөө засах боломжийг олгодог болох хариуцлагатай татвар төлөгчийг дэмжих, татврын өрөөр барагдуулах үйл ажиллагааг уян хатан болгоход чиглэнэ. Тухайлбал 1. Хариуцлагатай татвар төлөгчийг дэмжих урамшуулах, татврын эрсдэлд орохоос урьдчилан сэргийлэх зорилгоор гайл татвар төлөгчийн хууль даган мөрдөлтийн түвшнийг тодорхойлон мэдэгдэж, татврын тайлан ногдлоо өөрөө засах, зөрчлөө арилган эрсдлээ сэргийлэх боломжийг олгоно. Татврын өр барагдуулах ажиллагаанд татвар төлөгчийн санхүүгийн чадамж, бизнесийн үйл ажиллагаанд учирч болцсохгүй хүндрэл эрсдлийг харгалзан, дансыг бүхэлдэн битүүмжлэх бус, орлогын тодорхой үеийг суутгах, дансыг хэсэгчлэн битүүмжлэх замаар татврын өрийг төлөвлөх боломж бүхий зохистой үе шаттай арга хэмжээг хэрэгжүүлэх. 3. Татвар төлөгчийн алдаа зөрчилтэй өөрөө арилгах боломжийг бүрдүүлэх зорилгоор татврын тайланг задруулах хугацааг 2 жил болгон нэмэгдүүлэх. 4. Татвар төлөгчид их хэмжээний алдан тооцоолох, эрсдлээс хамгаалах зорилгоор алдангийн дээд хэмжээг 50% тогтооно. Түүнчлэн татврын актад гомдол гарсан тохиолдолд алдан торгуулалт нэхэмжлэхгүй маргаан эцэслэлийн шийдвэрсний дараа хураана. 5. Татврын хооронд татврын зорилгоор автоматар харилцан мэдээлэл солилцох стандартыг хэрэгжүүлэхтэй холбоотой тухайн үргийг хэрэгжүүлэх этгээдийг тодорхойлох, шаардлагатай мэдээллийг бүрдүүлж уг мэдээллийг тогтоосон хугацаанд олон улсын жишгт нийцсэн хэлбэрээр бусад гишүүн оронд хүргүүлэх наривчсан зохицуултыг батлах эрхийг холбогдох байгууллага эрх өгөхөй этгээдэд олгох зэрэг өөрчлөлтийг тусглаа. Хуулийн төсөл батлагдсанаар татвар төлөгчийг алдаа гаргасны дараа хяналт шалгалт хийж акт торгуул тавих бус, татврын тайланг залруулах хугацааг сунгаж, татврын алба эрсдлээс урьдчилан сэргийлэх, татвар хураалт, татврын хяналт шалгалтын үйл ажиллагааг илүү үр дүнтэй, чирэгдэл багтаа, эрсдэлцүүлсэн байдлаар хийж гүйцэтгэх нөхцөл бий болно. Мөн глобал форумын гишүүн орны хувьд автоматар мэдээлэл солилцох, харилцан солилцох стандартыг хэрэгжүүлэх, нэмэлт зохицуултуудыг тусгаснаар Монгол улс нэгдэн орсон олон улсын гэрээ хэлтсэрийг бүрэн хэрэгжүүлэх боломж бүрдэж, татвараас зайлсхийх болон хууль бус санхүүгийн гүйцэтгэлийг бууруулах, дотоодын орлогыг хамгаалах, татврын бааз зургийг нэмэгдүүлэх, татврын ил тод байдлыг нэмэгдүүлэх эерэг үр дүн гарна. Монгол Улсын их хурлын дарга Улсын их хурлын эрхэм гишүүдээ татврын ерөнхий хуульд нэмэлт өөрчлөлт оруулах хуулийн төслийг хэлцэн шийдвэрлэх хүсье. Баярлалаа. За. Мэд сайхан сайдад баярлалаа. Төслийн талаарх төсвийн байнгын орны санал дүгнэлтийг Улсын их хурлын гишүүн